Монгол ардын намаас нэр дэвшигч Чимдин Хүрлбаатар бат тогтхын чойжил сүрэн намсрайн цэрэн бат нар Улаангом сумын иргэдтэй хийх уулзалтаа 9-12 дугаар багаас эхлүүлсэн байна. Ихэнд нэр дэвшигч цэрэн бат үндсэн хуйланд нэмэлт өөрчлөлт хийгдсэнээр гарах үр дүнгийн талаарх зарим мэдээллийг өгсөн юм. Олон хөлсн намын дарга нь ерөнхий сайд болж намынхаа бодлогыг ард иргэдэд амлаж байсан ажлыг нь бүрэн гүйцэд хийх юм тул засгийн газрын бүрэлдэхүүнээ ерөнхий сайд өөрөө сонгодог энэ зарчмыг оруулж ирлээ. Харин нэр дэвшигч Хүрлбаатарын хувьд өнгөрсөн 4 жилийн хугацаанд засгийн газар 8.2 их найд төгрөгийн үр төлсөн тухай мэдээллийг өгөөд 2020-2024 онд Монгол ардын намаас дэвшүүлж байгаа мөрийн хөтөлбөрийг танилцуулсан юм. Миний гарт байгаа энэ зүйл бол Монгол улсын өрийн дэвтэр. Төрийн дэвтэр. Энэ улаан тэмдгийн төлөв гэж хэлсэн. Төлөв гэдэг. Төлөв гэдэг. Төлөв. Улаангом сумд өнгөрсөн 4 жил төрөнг оролт бүтээн байгуулалтын ажил баггүй хийгдсэн. Нэр дэвшигч Чойжил Сүрэн өнгөрсөн хугацаанд Улаангом сумд хийгдсэн ажлуудыг танилцуулахын зэрэгцээ Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээг хэрхэн нэмэгдүүлэх талаарх мэдээллийг өгсөн юм. 2024 он гэхэд гадаад худалдааны бараа эргэлтийг 20 тэрбум долларт хүргэнэ гэсэн юм залт. Гадаад худалдааны бараа эргэлт 20 тэрбум доллар болох юм бол манай эдийн засгийн хэмжээ дотоодын нийт бүтээгдэхүүн маань 20 тэрбум долларт хүрнэ. Монгол ардын нам мөрийн хөтөлбөртөө уул уурхаагаас төвлөрүүлж байгаа орлогыг нэмэгдүүлж баялагын санд жилдээ 1.80 төгрөгөөс баггүй хоримтлал бий болгох зорилтыг тавьжээ. Улсын хурлын сонгуулийн 9-р тойрогт нэр дэвшигч